Зарим төр хэмцэгчтэй ам нээвэл зочны ярьслах хийж байна. Энэ дод бид гавьяд хуульч галдааг урьж оролцуулж байна. Студид ирсэн танд баярлалаа. Баярлалаа. Тэгэхээр та олон жил энэ хууль шүүх прокурорын салбарт ажиллаж исэн хүний хувьд ер нь өнөөгийн энэ одоо шүүх прокурорын засагдал ер нь ямар хэмжээнд байна гэж хөндлөнгөөс ер нь одоо дүгнэж байна. Та одоо бол тэтгэвртэй гараад шүдөт байдал байгаа гэж ойлгоод байгаа тийм үү? Тийм байт. Тий. За ер нь миний ажиллаж исэн одоогийн ажиллаж исэн хэрэг бас цаг хугацааны хувьд бас өнөөгийн тавигч шаардлага тэр үеийн шаардлага энд бол бас зааг байна л да. Гэхдээ ер нь хуулиар явдаг шугам нэг тавигдаг шаардлага нь адил. Ийм л цаг үед бид нэр амьдарч явж байна. Зөв яг хуу манийтийн ажиллаж байх үед бол бас би чинь хуулийн байгууллагад нэг 40 шахам жил ажиллаж илдэ. Тий. Гэхдээ би дандаа прокурор байгууллагад ажилласан. Сургууль төгсөөд прокурор орсон. Тэндээсээ тэтгэврт гарсан. Усад удаа салбарт бас нэг орж ажиллаж үзээгүй. Тий. Тэгээд яг уу энэ ажиллаж исэн цаг хугацааны хувьд ялангуяа 90-ад оноос өмнөх үе бол хатуу татлартай тогтолцооны үед бол тэрнтэй захирагдаж дэрүү бас хүмүүсийн ухамсар төвшөнтэй бас холбоотой юу харьцангу хэргийн гэдэг бол ялангуяа дуулийн татсан хэрэгүүд харьцангу бага байлаа шүү дээ тийм ээ. Одоо бол энэ чөлөө цагт шилжилжээд ардчлалын үед хүмүүхэн үзэл бодол тэгээд зах зээлийн энэ хөгжлийн үйл явцаа шалтгаалаад хэргийн нөхцөл байдал өөрчлөгдөж энийг дагаад хүмүүс манай хуульчдын үйл ажиллагаа бас ажиллаа явуулах арга барил өнөөгийн цаг үед зэрэгцэж ажиллах ийм шаардлагыг тавьчихжээ. Социализмын үеинд одоо шүүх засаглал одоо энэ арчсан үеийн шүүх засаглал хоёуланд нь дамжиж ажилласан юм байна тийм үү? Одоо бол яг хуу нийгэм цаг үе өөрчлөгдөд хууль эрх зүйн шинжилэл хийгдэж байгаатай холбоотойгоор яг хуу шинэ эрх үүрэг нэмэгдэж байгаа ч гэсэн тухайн үед бол бас тодорхой хэмжээгээр улс төрийн нөлөө ер нь байсноугүй юу гэдэг ойлголт байлаа. Тэр үед харьцангуй зөвхөн миний ажиллаж байсан би өөртөө тохиолдсон юм тэрнээс биш бусдад одоо яаж болсныг бас сайн мэдэхгүй юм. За. Би ч орон нутгад ажиллаж байла Улаанбаатар дээр ирээд бол хот дөрөг нийл улс гэлэр нь энэ салбарт ажиллачихлаа да. Нэш шууд нөлөөлөл өнөөгийн шиг яриад байгаа шиг өнөөдрийн бас нэг нөлөөлөл байна шүү дээ их баг хэмжээгээр байна тийм ээ. Энийн шиг тийм шууд илэрхийлдэг шууд ханддаг юм бас харьцангуй бага байжээ. За. А зөвхөн бас хай сай бас нэг тэр намын одоо нөлөөлөл их байлаа. Тэрүүгээр чинь одоо тэр намын гишүүнчлэлтэй холбогдуулаад бас тэр утгаараа бас нэг тийм дээрээ тэгмээр ингмээр гэж ям тодорхой хэрэгүүд төр шүү дээ. За. Тэгчмээр, хөнгөлчмээр, ингчмээр юм чарах чарах байна уу гэдэг талаасаа хөнддөг юм бол байж. Одоо тэгэхээр нэг хэсэндээ намаас болоод ганц нэг хэрэг дээр чиглэл өгчээсэн. Чиглэл өгчээсэн. Тэр хүний юм танд бодолцоо ч гэдэг юм шууд толохгүй. За. Зүгээр яах вэ? Манай нэг тэр хүн тийм сайн тухайн тийм гавьяатай юм хүн байгаамаа. Тэрнийг бас нэг бодмоор байна гэдэг ч юм уу. Тэр чинь цаагуураа л бас л нөлөөлөх гэдэг нь шүү дээ тийм ээ. Тийм хандлага байсан. Гэхдээ зөвөр тэрэнд нь шууд манай хуулийн байгууллага автаж ажил хуулиар хүлээсэн үр чигээр эрс өөрөөр тэнд нь уйлдуул зохицуулж шийддэг юм бол хараахан байхгүй байсан болов уу гэж бодож байна. Юу нэг яг таны үед азар одоо ямар нэгэн одоо улс төрийн нөлөө дарамт харьцангуй бага байсан гэж байгаа юм. Гэтэ та түрүүн хэллээ шүү дээ. А ганц нэг хэрэг дээр бас намаас нэг чиглэл өгчээсэн тохиолдол байгаа гэчлээ. Чухам ямар хэрэг байсан тэр? Хөвд амгийн болох ерөнхий өрхөр хийжсэн байхгүй юу? За. Тий. Манайны сургуулийн захирал одоо тэр нэрийн ус яах вэ тийм ээ? Аа. Маш сайн уул нэг овсгоотой хүн тэр. За. Овсгоотой хүн. Яг энэ дээр 90-ад он ойжсэн. Тэгээд тэр чинь нөхөр сургууль хүүхдүүдээр ногоо цагаа тариулаад бас мөнгө төгрөг болно шүү дээ тийм ээ наас цааш борлуулаад тэр морлуулсан мөнгө тэр сургуулийн эрх ашигын төлөө биш харин мань хашир захирал бол өөрөөр эрх ашигын төлөө ашиглачихсан нэг юм асуудал гарсан хувьд ашигласан юм байна за тэр асуудал мандаад тэгээд манай хуулийн болоод эрүү эсгэл шалах болоод нэг юм асуудал гараад тэр шалгасан Шалгаа яа гэж хэр хэмжээний хохирол өсөй. Оо тэр чинь тэр үеэр бол 150 гаруй мянга гэдэг чинь одоогийнхаар бол их мөнгө авах их хэмжээ гэдэг тамарч байгаа байхгүй юу? За за. Тий. Тэр хүн бол манай аймаг бол Гавьяат тодорхойлж л даа. Гавьяат гэр бол Гавьяат багш гэдэг юм тодорхойлсон. За. Тэгээд өнөөх бас хуулийн байгууллагасаа бас тэр нэгэн дараа маранд чинь дуудаж Ас нэг ийм хүний тодорхойлж яах вэ гэх үү гэдэг юм бол бас санал солилцдог. Тэгээд би нэгэнт бол тэр хүн эрүү хүн эрг үүсчихсэн байсан учраас
энэ гэмбруутай асуудлыг шийдэгдэх хүртэл энэ үнийг гавья тодорхойлох нь дими баха. Ааха. Ингээд өөрийнхөө саналыг л хэлсэн байхгүй юу? Та тэгэхээр намаас өгсөн чиглэлийг бол одоо дагаагүй өөрийнхөөрөө шийдсэн юм биш үү? Тэр хүн чинь тэрний дараа нь юу гэнаас болж өгөхлөө? Тэрний дараа бол наймгийн хурал болоод намын төөрөөний дараа нэг нарийн бичгийн дараа за нэрийн хэл хөвөлбөрхөн болчихсон юм. Угаасаа тэр үе чинь хуулийн байгууллага шууд намын төөрөөний 316-24-гээ дайхтар тогтоолоод байсан байхгүй хуулийн байгууллагатай холбоот. Тэр тогтоолын биелэлт мэлдүүдээр манай чинь очиж одоо ийм болж байгаа нэг хэлээ. За сайн байна уу чи маргааш нь хурал хурлцсан. Чи яхаараа ер нь бол энэ яадаг хүнийг ийм сайн ажилтай хүнийг шийдэж яхаад аваад нөөс тодорхойлоод татгалзах санал өгдөө. Энэ надад зэмэлдэг байхгүй юу? За. Гэхдээ би ийм юм учиртай гэсэн. Тэгсэн чинь тэрнээс болоод ер нь бас нэг асуудал манд. За. Товчоогоо хурлдуулаа. Тэн дээр чинь намайг манай цагдаагийн дарагтаар нь дуудаж оруулаад. За. Тэгээд бид энэ хэлсэн энэ дээр намын даалгавар биелүүлээгүй гэдэг арай халтчих үзтээ. Тэгж оруулж яана л да. За. Тэгэд орсон тэгэд ороод яах вэ? Хэлдэг юм аваад тэгсэн чинь манай цагдаагийн дарагаар дайраад байгаа байхгүй юу? Зөвхөн эрүү үсэх шалах эрхэн тэнд байна. Би хяналттай байх хэрэгтэй гэсэн байх таахгүй юу? За. Тэнийг чи хаанаас төмөлөгцөн хаагуураас намайг бас тэгсэн юм аа. Би тэгсэн аймгийн прокурорын намын төвөрийн нарийн бичгийн дарга нарын зөвлөгөөнөөр очиж батлдаг байхгүй юу? Тэнийгээр нь очихад төмөлөгцөн ухаанаа юм л да. Тэгсэн чи хаагуураас би тэр нарийн бичгийн даргын зөвлөгөөнөөр ороод ингээд энэ албанд л тамирчихсан даа гэсэн. Чи би чамаа хараагүй юм даа гэсэн. Таас уужлээсэн бахаа тэнд нэг би бас яхан хэвжэн өгтэй хүн л дээ. Жохон тэгсэн чинь цагдаагийн даргаараа чи хаагаараа энийг маргааш гэхэд хэсгийн төлөөлөгчөөр тавиад дараа нартаа тэгжээ. Тушаал боруулчих. Тэгж. Тэгтэр миний жоохон өөр хүрээд. Аха. Би хин ажиллах хийж өгч байгаа хүнийг одоо ингэж хийж болд юм уу? Тэр төгөрний нарийн бичгийн дарга нь бол жоохон энийг эвдүү хөдлөл байгаа байхгүй юу? За. Аймгийн дарга нар бай. Тэгээд нэг ийм юм болоод тэгээд тэгж томилсон ч гоо тгээ явсан. Тэгсэн чинь дараа нэрээ болсон юм болохоор тэр аймгийн депутат хүн л да. За. Манай одоо тэр гавья тулах гээд байгаа хүн. Аа. Тэгээд тэр үе чинь депутат хүн бол яндагтай татгаас юм бол татсны дараа тэр хурал мөрөлд нь депутатын асуудлыг шийдэхээр асуудал тавьдаг байхгүй юу? Аа. Тэгтэл хуулан тийм. За. Аа, эрүүгэн хэрэгүүлсэхэд тэр асуудал хамаагүй. Аа. Эсвэл шалтгаалжсэн тэгсэн чинь арийн эндээс улсын прокуророс бичиг гэж байна. За. Ямар бичиг? Надад маргааш эргэж байгаа байхгүй аймаг руу. За. Улс руу. Аа. Аймгаас хот руу. Аймгаас хот руу. За. Тэгээд юм болсон гэж бодоод очсон чинь харин ирсэн чинь намайг нисэх онгоцны уудлаас тасч яваад нэг орхоор шууд улсын прокуратор очиад надад яцад тавд юм аа. За. Чи анхаараа ингэж хуулж ярьчихжээ. Аа. Ингээд гөрөөс ингэсэн чинь чи тэр депутатын асуудыг бол хурлалд нь танилцуулахгүйгээр шууд эрүүгийн хэрэг үүсгэж шалгасан байна. Аа. Төвөрөөс ингэж асуудал ирж байна юм аа. За. Гэхдээ энэ хууль нь юм шүү дээ. Чи ялбыг яллагдагчаа татаагүй. Аа. Эрүүгийн хэрэг үүсгэж явж байгаа юм уу гэдгийг шалгаж заасны дараа. Миний тэгсний дараа нь явахлаар тэр хууланд өөрчлөлт оруулах улс бүх аймгийн прокурорт нь бичиг тарсан л да. Улс ерөнхий прокуророс. За. Яллагдагчаа татах уу? Аймгийн хууны депутатуудын асуудал шийдэхдээ тэр яллаг татгаас юм эрүүгийн хэрэг үүсгэний үед тэнийг танилцуулж зөвшөөрөл авчаа гэсэн бичиг очижээ. Цаашдаа бол энийг энэ хуулийн заалтыг ингэж журмал гэдэг юмыг мэдээлэл өгчихөж байгаа байхгүй юу? Аа, энэ хуулийн заалтыг ингэж хэрэглээ гэдэг. Тийм, яллагцаа татах биш одоо энэ хуулийг хэрэгжүүлэх журам дээрчлээ. Ингэж хэрэглэж яах вэ? Хэрэглэгээд өөрөөр тайлбар маяг юм явуулчихсан байгаа байхгүй юу? За, за, за. Нэг ясандаа нэг тэр энэ нөлөөлөл тэр үед нэг тиймэрхүү юм харагдчихсан. Тэрнээс биш их ноцтой одоо энэ хэдэн жилийн өмнө их үйл явдал. Энэ ч одоо би чи 90 онд орж ирсэн. 90 он гэдэг чи одоо 30 жилийн 30 гаруй жилийн өмнөх байх шүү дээ. Чи яг зах зээл ингэжээс нь юу байхгүй юу? Тэгэхээр 33 жилийн өмнө одоо танд одоо ингээд намаас чиглэл ирээд тэрийг нь одоо дагаж биелдэгүүгээд маш өндөр түвшинд бас нэг дарамт иржсэн юм байна шүү дээ. Тэгэхээр одоо дарамт гэдэг юм уу? Нэг ямар ч юм нөлөөлөх гэсэн юм уу? Хэрвээ та одоо хууль хэрэгжүүлсэн гэдгээ өөрийгөө хамгаалж чадаагүй бол та ер нь альтан шалаасаа одоо буухад ойлгомжтой байсан юм. Тэгэхээр одоогийн прокуроруудад бол одоо энэ байдал бол бүр л нэмэгдсэн байх гэж хараад байна. Одоо би яг одоо голдн байгаа байхгүй учраас бас мэдэхгүй байна энэ гэдэг. За. Зүгээр дээрээс нөлөөлөхгүй ч гэсэн магадгүй шууд
Оркортны лэлдэм байж бол шив оркор гэхэд тэнд нь чи одоо найз нөхдөрөө юу таньдаг гişүнчлэн юм уу дулаас чи тэр хэргийг нэгтэй шийдчихэрэгт дээрээ мэддэхгүйгээр шийдчих шахуун бол бас байна шүү дээ тийм ээ. Заавал дээрээс команд өгчөөд тэр хэргийг тэг шийдэрэх үед дохоогчөж хөдөлдөг юм бол биш шүү дээ. Тухайн тухайн хүнээс ихэнхдээ шалтгаалж байгаа байхгүй юу? Тэгэхээр прокурор хүн одоо ноцтой алдаа гаргаад юм уу ёсцсон алдаа юм уу мэрэгжлийн алдаа гаргалаа гэдэг тохиолдолд хүний хувь заяа ингээд буруугаар шидэгдсэн байх тохиолдолд тухайн прокурорт ер нь ямар хариуцлага тооцдөг юм бэ? Уг нь бол миний ойлгосноор бол хэдэн жилийн өмнө оо прокурорын мөрдөн гэж аль байсан тийм үү? Тэгэхээр энэ албыг татан буулгаснаас болоод прокурортой ямар ч хариуцлага тооцохгүйгээр өөртөө үзмжээрээ шийддэг болчиход байгаа ийм асуудал бас байх шиг байна тийм үү? Зүгээр үзмжээр гэж бас тэтэрхий хавтгаарсан байгаад ярьж болохгүй л да. Ер нь аль ч хуульч хүн, прокурор байноу, шүүгч байноу, хинч байсан тэр хэрэг асуудлыг авагдсан нотлох баримтыг бол өөрийнхөө итгэл үнэмшлээрээ үнэлж дүгнээд дотоод итгэл үнэмшлэлтэй тулгуурлаж хуулиа хэрэгэлдэг. Хуулиа хэрэгэлдэг тэр чинь. А тэрнийг нь бас буруутгаж болохгүй. Би энэ хэргийг эргэн хуулийн тусгай ангийн ийм зүйлж ясан ийм гэмт хэрэг үзүүлж байна гэсэн тийм итгэл үнэмшил тэр нотлогоноос өөрт нь тохиолж ивэл тэрнийгээрээ тэр хүн асуудлаа цаашаа бичээд шүүхэр шийдвэлх шүүхэн цаашаа нь шийдэх энэ процессыг явуудна. Мэргэжлийн алдаа, ёс зүйн алдаа гэдэг бол өөр. Арийн ёс зүйн хувьд бол энэ надад нөлөөлөөд би тэр хэргийг илтгэд ингээ шийдчихсэн бол асуудал тодорхой хэрэг шүү. Өөр буруугаа тийшээ шийдчихсэн байх юм бол энэ хүнд бол ёс зүйн наазахаа хариуцлага. Ажлаас нь халах гуртал асуудал шийдэн тийм ээ. Магадгүй тэрний цаана эрүүгийн хуулийн тусаагаас нь тэр нотлох баримтын хуураа бүрдүүлэх хувийн сонирхлоор хэрэг асуудлыг бол нэг талд шийдсэн албан тушаал уруулсан тэрийгэ бол тэрийгэ зүйлэн гараа явдаг. Энэ горим бол одоо ч хэлсэн байж л байгаа шүү дээ. Одоо тэр мөрдөх албан байгаа мó? Мөрдөх алба байхгүй. Харин мөрдөх алба байхгүй. А мөрдөх алба гэдэг бол би өөрөө тэр мөрдөх албад тоолж ирсэн хүн энэ чинь 14 оны 1 сард. Эрэнцэг орчин дэх мөрдөх алба татан өгчсэн. Тэгсэн баха. 2002 оны 9 сард байгуулагдсан алба. Энэ бол ганц прокурор биш. Шүүгч, прокурор, хэрэг бүртгэгч, мөрдөн байцаг цагдаа тагнуул. Тэгэд энэ одоо хүчний байгууллагын хуулийн байгууллагууд байна шүү дээ. Тэдний үйл ажилтны хүмүүсээс үйлцэн гэмт хэрэгээ шалгадаг. Тусгай. Ийм чиг өргөтэй байгуулга л да. Тэгж байгуулагдсан. Бас тухайн үедээ бол хуулиар хүлээсэн үүргээ бол остажгүй вийлүүлж ирсэн болов гэж боддог. Хүмүүс заримдаа өгөөлөгддөг юм бол хүмүүс хэлдэм байналаа. Тэр албад татсан хүмүүснээс болоод эрүүдийн шүүлтийн авилга, хуулийн байгуул дураараа ашлах, үйнээ шалгах асуудалд бол асуудал үүслээ. Тэр чинь өөрөө цагдаа цагдаагаа шалгах, өөр өөрөө шалгах энэ юунаас нь ангижрэл хайчихсан байхгүй юу? Тусгай нэг бүтцэн бий болгоод. Тэр нь бусад мөрдөн алба тэр албаныг онцлон асуудалд бол бие даасан хамааралгүй ажиллах ийм чиг үүрэгтэй. Тийм учраас жоохон хайрцангуу дээр нөлөөлөд байх юм байхгүй. 10 жил та одоо энэ прокурорын мөрдөх албыг толгойлж исэн хүн юм байна гэж байна та тийм үү? Таны одоо үзэгний үзүүрээр тэр одоо шүүгч прокурор цагдаагийн хувь зээ бас шийдэгдэж исэн юм байна гэж ойлгодод та тань. Зөвөр үзэг. Ян зэрэг гуйлт бол ирэн штэ тийм үү? Миний үзэгний үзүүрээр ч гэх юм аах. Ер нь бол манай мөрдөгчдийн бие даасан үйл ажиллагааны үрдэнд бол бас шүүгчинч байна уу, прокурорч байна уу, мөрдөгчч байна уу, хэрэгүртгчч байна уу цагдаа тэдний үйлсэн хэргийг бол чатгаасаа ятгуртл өнөхөр ажиллаж исэн гэж би хөвдөө тэнд дэр ихтгэл дүүрэн хэлдэг. За. Манайд бол гүйсд халав гэж байгаагүй. Ерөөсөө цүнхээ өөрсөн хэдэн мөрдөгчтэй ажилладаг. Бараг хамгаалтын тогтолцоо байхгүй шүү дээ. Ер нь годомжинд явж байгаад бол задуулчин. Би хамгаалалт хэрэгсэл байхгүй, тэрний хамгаалтын юу байхгүй. Ийм алав. Тэгээд тэр яг хөө ер нь энэ алба бол байгуулагчнаар бас тодорхой хэмжээнд бол одоо юу гэдэм дээ тэр хуулийн байгууллагад айлчлах цочдог юмтай бас нэг ине юутай тэрнээс нэг болгоомжилдог тендер бол бас нэг дураараа байсан юмнаас бас нэг жах цухаас нь хязгаар өгсөн болов гэж би зүгээр энгийн ойлголтоо хэлмээр байна л да. Нөлөөлөл өгсөв. Тэр алдаагийн хэдэн хөөгтүүдгээд тэр доорго тэгж ярддаг байсан. Тэр сайн муу нэрээр янз бүрээр хэддэг чинь хуулийнхнаа шалган гэдэг бол тийм амар ажил биш. Тий. Ажил биш. Дээр нь хүний эрхийн мэдрэмжтэй өндөр байх шаардлагатай. Тэгээд тэд нар чинь бүгд бие хамгаалалт хэрэгсэлтэй. Манайхт ганц борохоч байхгүй шүү дээ. Ерөөсөө прокурорын мөрдөнд үү? Тий. Ерөөсөө юу ч байхгүй. Үу зэ. Тэгэхэд нөөгсүүд чинь бие хамгаалалт хэрэгсэлтэй галт хэсэг хэрэгжүүлэх эрхтэй субъект байгаад байгаа байхгүй юу?
Тэндэр тийм нэг тохиолдол нь тулан бас төрчин. Үгүй ээ. Ихтэй л яг уу хамгийн гол нь ажиллаас хөлөө хөлөөс үүргээ биелүүлэх ийм л залуучууд ажиллаж ирсэн юм. Төхөө гэдэг нь улсын хэмжээнд ажилладаг байсан. Тэгэхээр одоо жишээлбэл одоо цагдаа шүүгч прокурорууд өөртөө ноцтой алдаа гаргаад одоо хүнийг одоо хохироодсон хүний хувь тавилангаар тоглолцсон ийм жишээнүүд бол маш их уншижсэн л баг та. Тэгээд тэр дээр яаж одоо хариуцлага тооцсож ийсэн бол. Тэр үчийн анхын аль байгуулагдахад нэг 18 хэрэг манай төвөрдөгсөн. Манай хар ялын субъектүүд үйлдсэн цагдаа дээр шалгаж ирсэн хэрэгүүц ба шүү дээ. Тэр хэрэгүүдээ бүгдээрээ төгтгөлзүүлсэн хэрэг. Төгтгөлзүүлсэн хэрэгдүүд хүчин болгочихж байгаа юм. Гөөгөө төгтгөлзүүлсэн гэдэг тодорхой ажиллагаа явагдаад дараа нь ажиллагаа явагдах ашиг зогсоогчихсан байсан хэрэгүүд байхгүй юу? Одоо жоохон мохордолд орчихсон гэдэг юм уу да. Тийм орчихсон хэрэгүүд ирсэн олсон. Тэрнээс уушаа чинь эхний нэг 2-3 жил чинь манайх их зүдэрсэн юм шүү дээ. Ер нь байр савч байхгүй, хонтар юуч байхгүй. Нэг ширээний дөрвөн талд манай дөрвөн мөрдөгдсөн учраас ажиллаа явуулж исэн юм байна. Тэгэхээр юу гэсэн үг вэ? Мөрдөн байцаалтын бие даасан ажиллагаа, нөгөө хүмүүсийн эрхийг хамгаалах тухайн асуудал бүгд өөр өмгөөлөгч нар гондол гараад танах чинь энд зэрэгцээ суучихад бол нөх мөрдөн байцаалтын нууцлыг алдаж байна. Энэ үгийг энэ сонсож байна, энэ сонсож байна. Тэгээд байд нөхцөл байдал тийм юм чи бид нар яах вэ? Одоо тэгэл явж хэлсэн. Хамгийн ноцтой алдаа гаргасан ямар жишээ байна? Зүгээр алдаа нь бол залруулчихсан юм бол байж болно гэж бодож байна тийм ээ. А жишээлбэл хүн амины хэрэгч гэдэг юм уу? Одоо хүчингийн хэрэгч бас байсан л байх та тий. За хүчин хараа тэр хүчний хэрэгүүдүүд ялангуяа зодооны дээр манай цагдаагч бас нэг жолоог хүн бүхнийг бол ташуурдад авдаг, зогцчихдаг, нэтчихдэг. Тий, эрүүдэн шүүлсэн. Эрүүдэн шүүлдэг хэрэг бол байсан. Гүр байх байтугай ял шийтгэл авсан тэр чинь бас нөлөөлдөг юм бол тэг хуулийн эргэцэн орчин бас их юм байл. Зөвхөн эрүүдэн шүүлтийн хэрэгэн субъект нь тэр бүртгч мөрдөн байцаг хийж байсан байхгүй юу? Тэгтэл тэр эрүүдэн шүүлтийн эрүүгийн төлөөлөгчгийн цагдаагийн ажилт нь бүр дамжирах бол хуулийн хэмж ажилтнаас чирээ чамаас байцаалт авахдаа дарамтлаа шахаад тулгаж яваад байцаалт авдаг эсвэл байрхт яваад чи тэрний хүлээч мэлээч гэж тулгадаг асуудал энэ ч бүгд л эрүүл шүүлтэн би сэтгэл санааны аль алинх нь эрүүл шүүлтэн хэлбэрүүд байна. Тэгтээ тийм хандлагууд байсан. Эрүүдэн шүүсэн одоо хэрэгээр одоо хариуцлага одоо ял авсан ямар одоо тийм их айхтар ял авдгэн штэ. За хэд жил өгөх үү? Нэг 2 жил авдаг. А эсвэл бол ерөөсөө өөр төрлийн ялаар зөлөгчдөг. А бараг тэгээсээ сургуулийн ялаар уу? Ялаас нь чөлөөлөгдөө тэнсэгчдэг. Тэнсэ аргалан авчдаг. Манай өөдийн тэр онжисын ялын бодлого нь бол ааха. Бас күнгүй шүү дээ. Нүү бустай харьцуулахад бас тэгэхээр эрүүдэн шүүсэн гэдэг хэрэгт бол тэгээд их ял одоо хөнгөн байгаа учраас одоо энэ хэрэг ингээ удаа дараа тавтагдах юм асуудал үүсэт энэ та яаж харж байна? Бас тэрнтэй нөлөөтэй ялтай холбоотой. Аа. Ялтай холбоотой. Нөгөө талд эрүүдэн шүүлтийн юм бол манайх нь хуулийн орчин ерөнхийдөө хуулинд нь манайх чинь мөрдөгч нь өөрөө дарамтлахгүй шүү дээ тэр хүнийг. Аа. Төлөөлөгчөө дарамтлуулчих. Тэрнийг яваад тэрнийхэн юм хийлгэчих. Аа тэгэхээр тэрний хар чинь мөрдөгч нөгөө байцаалт авч байхад нөө төлөөлөгчний үүсгдэх харагддаг юм уу энэ чинь урдчлаа тэр хүнд бол ерөөсөө дарамт үзүүлээ за чи энийг л хэдий шүү да мөрдөгч өмнө очиод аа энэс яах юм бол бас асуудал байна шүү эдгээр айлгч жоохгүй илдэв юм уу гэр юм хилээ тавьж чинь тэр эрүүдийн шүүлийн хэмжээ тэр чинь тэгчээ тэрний нөлөөлөл ингээл явчихдаг тэр батуу бол бид нар чинь одоо төвөө аймгийн нэг тэр бүртөөч ихэд хүнийг бол ингэж авч марлын холгоо хэрэгт авч яваа дандараа дарамтлаа дандаа шүн нь бол гаттай хонуулаад тэрнийг бол ингэж яадаг тэгээл ингээл төвөрлөөд ингээд яваад иддик. Тэр хэргийг бид нэр явуулах гэж бол ерөөсөө яасан хэтлээч явж өгдөг. За. Хэрэгсгүй болчихдөг. Хэрэгсгүй болчихдөг. Тэгээс бүх сүйд нь харин хожим нь одоо энэ сүйд нь тэр хүн хариуцлах хүлээсэн л да. Үнэхээр тэр чинь тэр мөрдөгчөөс үлээ олон нийтийн тэр шахалт шаардлага аа тэр хохирогчдын эрх ашиг тэр хэвлэл мэдээлэл дээр яригдаад хөөрөгдөд өгдөг өмнө чинь гэмдэмээ яхаар яхаар аггүй тэр хүн бүрийн буруутан болж шүүхээр очихаас өөр аргагүй нөхцөл байдал үүсдэг юм бол байна л да. Мөрдөн байцаалтын явц гэмүү эсвэл одоо ингээд цагдан хоригдож байхдаа ингээд зүгээр байсан хүн гинт нас орчих юм тохиолдолд байна. Тэгэхээр энэ дээр одоо ингээд хүн амины хэрэг гэдгээр уулын хэрэг үүсгэж шалах хэрэгтэй биз дээ. Тэгэхээр ямар нэгэн байдлаар ингээд хариуцлага тооцсон тийм асуудал сонсогдохгүй л байгаа байхгүй. Энийг дээр юу гэж ойлгох вэ? За тэр маний дэд бол тодорхой хэрэгүүд байсан. За. Тодорхой. Хүнийг авч явахдаа эрүүлжүүлэх байранд оруулаад за. Эрүүлжүүлж явахдаа дотоод нэдэд
амнаас явах гэж очдөг. За нэр хин гэдэг нэг улсын орчинттай холбогдсон хэргийг одоо амнаас юм болсон болсон шүү дээ тэнд чинь тий. Одоо хэвлэх юм биш. Нөгөө талаас нь бол эрүүдийн шүүтийн зарим элементиг бол дээд дургу бас хүлээдэг юм байна. Манай нэг хүний эрхэн зөвлөлдөөс хийсэн зөвлөгөөн дээр манай цагдаагийн нэг хурандаа цолтой нөхөр хүнийг айлахгүйгээр хүнийг сүрдүүлэхгүйгээр хэрэг илрүүлдэггүй маа. За. Тэр хүнээр хэргийн хүлээлгдэггүй маа гэдгийг бүр олны дунд хэлжсэн шүү дээ. Эн чинь юу гэж юм хүний эрхийн маш том айхтрын өмийг аваачаа зөвтгөх бид нар тэрхүүгээр ажиллаа явуулж чадахгүй хэшаах юм хэлчих гэдэг байгаа юм. Тэгэхээр хүнийг одоо ингээд хэлс хэрэгт одоо гүтгээд тэр нь ингээд шүүх прокурорын гээд хариуцлагагүй ажилласнаас болоод тэр хүн олон жилийн ял аваад олон жилийн одоо шоронд хоригдсан ийм тохиолдолч байна. Тэгэхээр энийг ингээд тэр хүний хилмигдүүлснийхаа төлөө тэр тухайн одоо шүүгч гэдэг юм уу тэр мөрдөн байцаагч ингээд одоо юу гэдэг ял авах юм уу эсвэл ямар нэгэн хариуцлага тооцдаг асуудал байна уу? Ер нь бараг байхгүй харагдаад байна. Одоо ёстой чиний хэлдэг бараг байхгүй. Та нар Эрдэнэ очирыг хэрэг гэж сонсч байгаа суу заахны 3 удаа цааш сонсоод 3 удаа цааш явж сүйдэн цагаатсан шүү дээ хэрэг нь. Тий. Тэн чинь олон жил дамжсан энэ хэрэг тэр хүн жоонд ял гэсэн сүйдэн яг хөө төр тэнд нь бол нөхөн төлбөрийн асуудал өнөөсөөс юу ичээд нэг тэгж зайруулсан. Одоо 90 зүгээр яг хөө зарим өгсөн үйл төрөөс нэг тэр шүүгч прокурор энэ хуулийн ажилтны үйлдэлсэн хэргийг шууд хохирлыг нь төр хариуцдаг. Хуулийн тийм залта. Уг нь бол өөрт нь одоо хариуцлага тооцох ёстой үү гэдэг тийм. Төр хариуцж хохирлын асуудал тэр хүнтэй тусад нь тэр гэмт хэргийн шинжтэй асуудлын үйл тэрнийг тентэн ярих ийм хуулийн чиглэл байна л да процесс бол. Гэхдээ тэр эхний өмнөг шийдэгчээд дараачийн тэр хүнтэйгээ хариуцлагатай ихтэй нэг халагдаа солигдоод юм уу гэхэл олон болчих тохиолдлууд бол байна. Яг үнэ. Зүгээр л нэг ажлаа өгөөд л салчдаг энэ тохиол байна. Тэгтэл одоо цаана нь эрүүгийн хариуцлага хүлээх ёстой гэдэг асуудал ерөөсөө орхигдчихэд байна л да тий. Тэгэхээр энэ хуулийн одоо цорхотой холбоотой юу? Хуулийн цорхоо байна уу? Юутай холбоотой? Хуулийн цорхоо хуулийн хэдэлтэй холбоотой асуудал юм. Нөгөө талд. Нөгөө талдаа бол энд бол манай хүмүүс бол өөртөө тэр гарсан хүмүүс дараа нь өөрийнхөө эрхийг хамгаалах гэж хуулийн байгууллагад гомдол мэдээлэл гаргаж тодорхой тэр тийм үндслэхгүйгээр цаа одоо чи энэгээ чи юм энэ дээр аваачаад ирүүлсгээ тэрийг шалгаа явуучих болохгүй байхгүй юу. Тэр одоо ухаан би хилмиглээ гэхэд би тэр юм авсан ч энэ хүн намайг юм өдөрч юм хийсэн энэ прокурор юмсэн гэдэг юм а хийж чадчихаа бол ингэсэн учраас энэ дээр хариуцлага хүлээлгэж өг гэсэн гомдлоо иргэнийхээ хувьд гаргаад тэрнийхэн дагуу процесс ажиллагаа явуугадаад тэгээд тэр нэг юм тэргийн шинжтэй болох юм бол эрүүгийн хариуцлага хүлээн бусад асуудал юм бол тэр алуун тушаалаас сонжигддаг ч юм уу эсвэл ёс зүйн хариуцлага хүлээгээд гадагш орохш гаргадаг ч ажил явуугаад явдаг ч юм уу ийм асуудлууд хөндөгдөн штэ. Хүн хүнээсээ бас татгалж байгаа байхгүй юу? Тэрний төлөө тэрсийнхэн төлөө шууд одоо 15 сая төгрөг өгчөд дараа нь одоо ингэхэд хэрэг үүсгээ явуучдаг юм биш. Харин шинэ нөхцөл байдал гэдэг нэг хуулийн юм бил би. Шинэ нөхцөл байдал хуурамч нотлох баримт бүрдүүлсэн уурам шинжээч дүгнэлт мөгөлт гаргасан тэрнээс бол хэрэг асуудал буруугаар шийдсэн байх юм бол энийг процессын хуулийн дагуу шийдэд магадгүй тэрнийг нь тэр хохирсан улсуудыг ял зэмтэй эсвэл тэр хүмүүсээс ял зэм завьсан бол тэрнийг нь эргэж тогтоодог тийм ээ гимбургуу хүнд ял алдаа чигсэн байх юм бол тэрнийг нь цагаатгаад харин тэр ажил хийсэн хүмүүсдэр эрүүгийн асуудлын дараахын хариуцлагын асуудлууд хөндөгдөнө. Зүгээр яг Монгол улс цаазын ялгүй болоод яг тодорхой хэдэн жил болцсон байна. Гэхдээ зөвхөн ийм одоо хууль хяналтын байгууллагын алдаанаас болоод хүнийг ингээ хилмигдүүлээ цааталцсан асуудал дээр бол амь насны төлбөрийн асуудал үүсэх юм байна тийм үү? Тэг нийлдэх байх. Зөвхөн тийм одоо тэр цаацтай байсан үед бол тийм яг цаазлагдаад ингээ тохирчихсан гэдэг нь би үнэхээр мэдэхгүй байна. Тийм баг гарахгүй баах уу? Харин цаац сонсоод тэр нь цаазын арга хэмжээ нь бол хойшлогдсноос хэрэг нь буцснаасаа болоо явж байгаа тэр одоо 2-3 цаазын ял яваа тэрнээс цөлөөлөгч шүү дээ. Тэгээд нэг л баг цаазлах төлөө гэсэн үг л дээ. Тэр заагуура бол заажилчихсан бол энэ асуудлыг өөрөө л өвчин шүү дээ. Тэр олон жилийн хоригдсон бие сэтгэлийн тэр хохирлыг түр одоо яаж нөхөн төлсөн бол танд одоо тодорхой биш. Тэр хэдэн сая төгрөгөөр үлээ тэгжил нэг. Манайх чинь өдөө хүртэл бол энэ хүн хүн сэтгэл санааны хохирол энийг бол одоо хүртэл үнэлэхгүй байгаа шүү. Үнэлэмж байхгүй байгаа шүү. Үнэлэмж байхгүй. Одоо энэний чинь үнэлэмжэд орохгүй зүгээр яах вэ? Зарим талдаа бол та нар өнөөх 7 сарын 1-ний хэрэг дээр чинь нас барсан хэдэн хүний арга эртнийг 50-50 сая төгрөг өгөөд тэгсэн. Ингээд нэг юм яасан шүү дээ, тийм ээ? Энэ бол зүгээр яах вэ? Тэрний хохирлыг нь л одоо төр өсө
тэр хүмүүс хааж аваа орох. Тэгвэл жишээ тогтоож байгаа л хэрэг юм байна да. Бас нэг энгийн жишээ л юм л да. Гэхдээ тэр бол тэр хэвжээр өөр юмд ингэж гарч ирж яах үгүй байна тийм ээ. Тийм байна. Одоо чи харин энэ сэтгэл санааны хохирлыг үнэлэх үнэлэмжийн асуудлыг бий болгоно гэж бас нэг хуулийн төсөл мөсөл дээр яригдаад байна үү лээ. Яриад байгаа тийм. Яриад байгаа юм шүү. Олон улсын жишгээр бол ямар одоо үнэлэмжтэй байдгийг бол Яг энэ бол тэгж төлөн шүү гэж хатуу жишээг бол ер нь олон улсын хэмжээнд үнэлэгдсэн юм бол байдгүй юм шиг байна. За улс орнууд өөрийнхөө хүрээнд бол бас тодорхой хэмжээнд энэ сэтгэл санаагаар ингэж шокорсон одоохон шоронд 5 жил суусан. Энэ дээр бол тэр бизнесийн үйл ажиллагаа нэг зогсон байдалд орсон ч гэдэм юм уу. Одоо сэтгэл санааны юм хокорл авсан, ар гертний юм зорсон. Энийг бол тийм хэмжээгээр тогтоо. Одоо манай энэ хөндөх гээд байгаа асуудал шүү. Тийм аягаар тогтоодог жишгүүд байдаг байна. За харин зүгээр яг Олон улсын хүрээнд яг ингэн шүүгээд юугийн конвенц ч юм уу гэрээ конвенцийн чигтээ ингээ тогтооч гсэн хин хэмжээ өнцөнд харах юм байхгүй байна тийм ээ. Тэгэхээр энэ улс орны өөр өөрсдөө шийддэг асуудал юм байна л гэж ойлгоход. Төр алдаагаа нэг засах гэж байгаа нэг хэлбэр юм уу? Нэг тэр хүнийхэн ар герт нь янз бүрийн юмд нэг дээсвэл тэр хүндээ нэг удаа сэтгэл санааны дэм болгож энийгээр та эрүүл мэндэ бодороо л гэж явуу байх юм даа гэж бодлоо. Таныг бас энэ прокурорын мөрөнд ажиллаж явах үед баха энэ нүүрсний хэрэгэр хэргийн асуудал бас ингээд эрүүгийн цагдаа дээр яригадаад одоо прокурор утсан чинь энэ нүүрсний хэргийн асуудлыг ингээд хэрэгсгүй болгоод буцаацсан асуудал байсан гэж яригадаад байгаа л да. Тэгэхээр та энэ талаар бас тодорхой мэдээлэл байгаа юу? Яг манай хариуцсан субъектүүдээс нүүрсний хэрэгээр шууд шалгагдсан хүн бол байхгүй. За. Байхгүй. А зүгээр цагдаа нарын хэрэг гэж цагдаагийн хурандаа нарын хэрэг гэж нэг яригчээсэн юм зүрийн юм бол би тий. Тэр хурагчээсэн хэрэг нь намайг яах үед бол байж байгаа тэр чигтэл дараачийн шатнтаа шилджсэн. Цагдаа нар нүүрсний хэрэгт холбогдсон. Цагдаагаар нүүрсний хэрэгт холбогдсон гэж би байхгүй гэж бодож байна. Миний нэг хугацаанд л байхгүй. За. Тэрнээс хойш яасыг зүгээр хожимд гараад шалгагдсан байж магадгүй гэж бодож байж болох юм. Зүгээр нүүрсний хэрэг цагдаа нар хутгалдсан байж асуудлууд байдаг байж магадгүй тийм ээ. Одоо магадгүй нүүрсний хулгайч дотор хуулийн байгууллагын ажилтнууд холбогдоод авчих жоохыг тэнц үгүйсэхгүй шүү дээ тийм ээ. Дотор нь тэгээд авчих өвдөг асуудлууд байж мэтэх. Ерөнхийдөө ингээд дагансан маягийн одоо нүүрсний хулгайчдын цагдаа нарын хэрэг гэж би сонсоог. Аа. Зүгээр цагдаа нар яг тэр нэг нь бол шалгалтын субъектүүд нь биш. За. Хил гаалийнхын тэр юугаар нь шалгана, дээр нь одоо тэр ихдийн шалган нэвтрүүлэхийнх нь бол шалгаж байгаа бах тийм ээ. Аа. Гэхдээ энэ чинь бас тусгай субъектүүд шүү дээ. Аа. А тэн дээр нь бас ерөнхийд нь бол цагдаа нар хутгалдсан байхыг бас үгүйсэхгүй шүү дээ. Тэр хамгаалт хийгч гсэн тэр энэ. Өөдөөрөө ингээр ёстой нэг хон энэ чинь хамгийн хөдөлгөөн хөнгөлөлт шүү. Ёстой айхтар хөнгөлөлт чинь энэ л харагдах гээд байх шиг байна шүү дээ. Одоо энэ юм бол. Харин тийм ээ тий. Тэгэхээр одоо яг уу одоогоос нэг 10 хэдэн жилийн өмнөөс л юу нэ шудраг усын хөнгөл гэж юм энэ шүүх прокурорын төвшөнд одоо ингээд бий болчлоо гэдэг ийм асуудлыг л одоо гişүүд яриад эхэллээ шүү дээ. Тэгэхээр ийм хөнгөл таны үед одоо байсан юм уу? Үнэхээр тийм хөнгөл бий болгочиход байгаа юм уу? Эсвэл урд нь бас байсан асуудал ингээд заламжлаад яваад байна уу? Та юу гэж харж байна? За урд нь бол зүгээр ер нь тийм хөнгөлийн дата тийм айхтар юм бол байгаагүй баха гэж бодож байна. За. А зүгээр яах вэ? Томилоо шилээлэхэд бас дээр топчоо мовчоо улс төрийн топчооч гэдэг юм уу? Одоо дээвэр доогор бас яригддаг юм байдгаар тэр өндөр албан тушаалтнуудад тийм ээ. Гэхдээ тэр нь бол өнөөгийнх шиг дараа нь бол чи миний командер дуулууртаа ингэж явуул шүү гэдэг тийм л юм байгаагүй бол гэж бодож байгаа. А өнөөгийн үед ягаад энэ хөнгөл бий болчих вэ гэхээр кит гартаа авчиж. Ерөөсөө тэр ерөнхийлөгч одоо томилно. Тэрнийхээ одоо ерөнхийлөгчтэй үйл бодлороо баг адил шах уу. Тэр одоо улс төрийн үйл бодол нь биш гэлээ ч гэсэн хуулийг хэрэглэх, хуулийг одоо цахих тэр төвшөнд чи миний одоо бас үгийг давлагтаа авчих учраас надаас томилогдсон албан тушаалд өгдөг нэг юм тэнд нагаа хийчихэж байгаа байхгүй юу? Одоо тэрний хүн гэдэг нэг юм цолтой болчиход байна шүү дээ. Тэр чин томилох хөлөөлөх эрхэн тэнд байна. Тэгтэр ямар нэгэн хэмжээгээр бас тэрний нөлөөнд автахыг үгүйсгэх арга байхгүй. Аа. Тийм учраас хонгил үйлсчсэн байх л гэж боддоо. Яагаад гэхээр хонгил үйлсэн гэдэг нь томилцсон хүмүүсээс энэ чинь бас л шилдэг хүмүүсээ энэ дээд зүүхэн гишүүнээр улсын ерөнхий прокурор босод энэ одоо удирдлагын хүрээнд л аваач тавьж л байгаа шүү дээ, тийм ээ. Тэр ихтгэл дааж тавьж байгаа хүмүүс гэдэг маань ажилдаа зөвөөлж чадахгүй нэ гэдэг бол тэд хүмүүсийн өөрийнх нь одоо тийм буруу үйл ажиллагаа болох ажиллагаанаас бүхэлдээ шалтгаалсан үгүй байх гэж боддог юм. Бас дээрээс нөлөөлөл тодорхой хэмжээгээр байж исэн учраас тэн дээрээс
Тэр нь доошоо зангараг тавьдаг. Тэгээд тэр нь доошоо очиж нөлөөлдөг. Прокурор бол босоо тогтолц одоо төвлөрсөн нэгдмэл удирдлагатай байгуулга. Тий. Шүүх бол бас одоо тийм биш ч гэсэн бас тэр чинь дээд зүгт шатны ингээд явцдаг. Рад бус бие даа шийдэнэл гэж байгаа боловч бас даган байсаад хөөрөөд яваад гэдэг юм бол байж магадгүй шүү дээ. Тэгэхээр таныг бол харцсангоо одоо тэрний хүн энэний хүн гэж хардаж тэгж цолж исэн дуулдаг үл юм бэ. Тэгэхээр тухайн үед бол та бас тодорхой хэмжээгээр өөрийнхөө одоо итгэл үнэмшлэр ажиллах боломжтой байсан учраас ийм одоо нэр аваагүй гэж ойлгож байна. Би бол одоо энэ тэр хонгилыг үүсгэж байгаа гэдэг шиг тийм хэмжээнд бол томилогдчихсэн албан тушаалтан биш. Аа за. Би бол ерөөсөө аймгийн прокурор, нийслэлд бол туслах, дүүргийн прокурор, тэгээд сүүлд нь ерөнхий өргөт мөрдөн байцаах албан гэдэг байгууллагад тэрэнд 10 гаруй жил ажилласан. Тэр нь дискурсчмар явсан юм шүү дээ. Тэгээ мэритийн зарчмаар доороос ерөнхий прокурор нь тэрэн дээр томилогдоод тушаалаар явдаг. Аа тэгэхээр надад хонгилтай үүсэх юм бол ерөнхий прокурорын хууд нийлэн байвал байж болох талтай. Тийм үү? Гэхдээ тийм ерөнхий прокурор нь ч байна уу, орлогч нар ч байна уу одоо над руу халдаж чи ажилла тэг ингэж одоо ханд төшөө тандсан хандлага миний амьдрал дараг тохиолдоогүй гэж хэлж болно тийм ээ. Тэгээд амьдрал тохиолдоогүй гэж хэлж болно. Зүгээр яах вэ? Асаа зарим хэрэг дээр зөвшөлдөж ярилцах. Мэргэжлийн хувьд бол санаа оноо ярилцах ийм асуудлууд бас хөндөгдөж болох тал тал да. Авилахтайд газрын мэдээлэл дээр бол одоо тэдний одоо шалгаж одоо ингээд шилжүүлсэн нийт хэргийн нэг 50% нь прокурор дээр очиод хэрэгсэхгүй болчоод байна гэдэг ийм мэдээлэл өгсөн. Тэгэхээр одоо тэр нөөсний холгоочтой нь үү? Тий, ер нь зүгээр авилах алдам шалны одоо тэр хэрэг дотор хэрэгүүд тий. А зүгээр ямар хэмжээнд л яаж яаж нүг би нөхөр хэлж чадах. А зүгээр ер нь шүүхийн өмнөх шатанд бол процессын удирдахч бүхтгч нь яхаар аргагүй боркшор. Тий. Тэрхсгүү болгоно уу? Яллах дүгнэлт үүлдэнэ үү? Буцаагаар нэмэлт ажиллагаа хийлгэнэ үү? Энэ прокурорын эрх хэмжээний асуудал учраас тэрнийг одоо шийдэх ёстой. Үнэхээр гимбруун тогтоогдоогүй гимбруугт асуудал дээр одоо эргэлзээтэй гэдэг юм уу? Одоо ийм нөхцөл байдал тогтсон тэрнийг яллах дүгнэлт бичээ явуудах прокурор бас байхгүй. Тэгж байх ёстой. Гарцаагүй юм а тогтоогоо тэрнийг бол шүүхээр гимбруутаа тогтоохоор шилжүүлнэ үхээс биш. Энийг зүгээр нөгөөд үзье гэдэг юм уу? Тийм маягаар бол хандхал тэр хүн ажил хэрэгтэй бол хуулийн дагуу хандж байгаа хандлага гэж эцэг арга байхгүй шүү дээ. Зүгээр хэлбэр дэж яа. Хүний сонцох гэж байгаа юм шүү. Ямар нэгэн байдлаар улс төрийн захиалгаар ч гэдэмүү хүний хилмигдүүлэх гэж прокурорууд одоо ингээд хилс ял одоо ингэж яа тодорхойлдог ийм тохиолдолд ер нь байгаа болов уу? Тийм хардлага бол хэн хүнд л байгаа юм. Гэхдээ бол яг тийм хардлагын хэмжээнд хэрэг ер нь би нэг юм бол өөрөө мэрэгчлэн хүний хувьд хэрэг дотор авагдсан баримтуудыг нэгтлж шалахгүйгээр тийм ээ үзэхгүйгээр тэрнийг үнэлэхгүйгээр ат хийм байна гэж хүнээ сонссон юм уу дамжууд гарсан мэдээллээс үндэслээд а энэ бол энэ төр улс төрийн нөлөөллөөр хийчлээ энэ төр бол хувийн сонирхлоор хийчлээ яг хууль бусаар хандчлаа гэдэг юм уу хийнэ гэдэг бол яг мэрэгжлийн хүний хувьд бол тэрний сайн дүгнэлт биш гэж боддیں۔ А зүгээр гарцаагүй юмн дээр гарцаагүй нотлох баримттай юмн дээр тэгж хийж байгааг бол хэрэг дотор шалгасан мөрдөгч магадгүй тэн дотор миний мэдүүлгийг кини нэгний мэдүүлэг гэдэг өөр болгож өчөө тэн дээр хараасан юм өөр болгоод өөрийнхөө одоо хүсэл сонирхолд нийцүүлэх гэдэг юм уу хэрэг асуудалдаа шийдвэр зорилгоор буруу зөрүүгээр биччихсэн асуудал нь цаашаа прокурор дээр эрхийг бас үүсэхгүй. Аа тэрнийг нь прокурор харахтаа уян нотлогдсон хэрэг байна гэж шүүх рүүгээ шүүхтэр очих хэрэгсгүй болгочих тохиолдол байна тийм үү? Шүүхтэр очих хэрэг цагааж байгаа юм байна шүү дээ. Энэ чинь мөрдөгч прокуроруудын хууль зөрчсөн мэрэгжил чадвар дутсны уршиг. Хэрэгэ дутуулсны үнлэмж нь тэн дээр очиж цагаатж байгаа байхгүй юу? Өөрөөр хэлбэл ажлаа зохиосоор хийж чадсангүй та. Жишээ нь одоо ингээд 10 мянган төгрөг хулгайсан хүүхдэд одоо баг 10 жилийн ял муу 5 жилийн ял оноо 20 ял оноож байгаа мөртлөө 10 тэрбум төгрөг хулгайсан хүн одоо ингээд ямар ч ял авахгүй тэнсэн харгалзах ял аваад эсвэл одоо хэлбэршүүлсэн журмаар ингээд шийдэгдээд нэг хэдхэн төгрөгөөр торгоод өнгөрөд их хэмжээний ашигтай болж хувраад байгаа юм асуудал байна л да. Энэ нь одоо тэгэхээр тэр шүүгч прокурорын тэр уур чадвартай холбоотой юу? Ёстой эсвэл тэр нэг дээрээс нөгөө нөлөөлөд байгаатай холбоотой юу? Тэнд нөлөөлж орсон байж магадгүй. Бас тэр нөгөө талаас манай хуульчдын бас нэг өөрсдийнх нь үйл ажиллагаанд хандлагатай холбоотой байж магадгүй энэ хэрэгтэй. Гэтэл энэ
урд нь нэг хулгай хийчихээд дахиад нэг хулгай хийсэн ингээд хийсэн байх юм бол давтан мот ингээд хөндрүүлээ явчихдаг. Одоо тэр ойлголт байхгүй болсон. Одоо хэмжээгээрээсээ шалтгаалдаг болсон. Хоёрдугаад хялбаршуул шийдтгэн бол байна. Энэ бол нэрээ хууль хэрэглэх төрш нь маш их анхааруул шүү дээ. Ялангуяа авилгын хэрэг тийм ээ. Энэ дэр бол нэг тэрбумаар нь албан тушаалаа уруулаад ингээд хохроо өчөөчсөн амтан. Аа би одоо хэрэгэ хэлбэршүүлэн ши прокуратурт хүсэлт гомдлоо гаргаад 40 сая төгрөгөөр 40 сая төгрөгөөр нэг дургуулсан болоод гараа явчих чинь тийм ээ. Тий. Энэ чинь юу гэсэн үг вэ? Энэ чинь үнэхээр ялгамжтай авч үзэхээс өөр арга байхгүй. Энэ бол бас энэ дээр нь цэвэр манай шийдсэн шүүгчдийг бас буруутгах болохгүй. Ягаад гэвэл энэ чинь тэр хуулийн хийдэлтэй холбоо байхгүй юу? Хуулинд нь процессын хуулинд өгөхлөө тэр хэлбэршүүлэл шийддэг юм бол тэр авилгын хэрэгт юм. Энэ хэрэгт ингэж ялгсан юм байхгүй. Бүх хэрэгт нь аваачаад 8 жил хүртэл орхиалтаа хэрэг хэлбэршүүлэлтийн шийдэж болно. За. 8 жил хүртэл багцлалтаас л болоод байна. Тэрнээсээ шалтгаалаад хууль хэрэглээд прокурорны өглөө шүүхөш шүүхэл тэрэн дээр нь тэр үндэсэл байгаа бол прокуратурт тохирсон ялын хэмжээнд ял өгчихэж байгаа. Манай тэр авилгын хэрэг дээр хамгийн их ялж юу хохрол энэ улс тэрний цаана л улс улс хохроод байгаа байхгүй юм. Тэр улсын хохролын төлөө хөөцөлдөх субъект гэж бас байхгүй учраас тэр чи эзэн гүтчихэж байгаа байхгүй юу. Харин тийм. Тэгэхээр тэрний төлөө би эзэнтэй бол би тэр мөнгөнийхөө төлөө явна да тийм ээ. А энд нь төр гэд тэнд нь төр дандаа төрд ажиллаж байсан хүмүүстэй холбоотой учраас өнөөх хамгаалт чинь тэн дээр дамаа тусчихж байгаа байхгүй юу. Тэгэл нөгөөсөө чинь ял явшаад гараа өвччих. Тэгэхээр ер нь жилдээ 100 тэрэм төгрөгийг авилгалын эргээр ингээ хураагдчих юм бол энэ мөнгийг ер нь хааш нь яаж зарцуулах хэвтэн болоо ингээд улс ингээд эсвэл төсөвт хураагаад авчихдаг юм уу? Эсвэл одоо хууль хяналтын байгууллагууд өөрсдийнхөө үйл ажиллагаа зарцуулчихдаг юм уу гэдэг юм ойлголт байна. Тэрнийг бол хууль хяналтын байгууллага тэр 100 тэрбум байна уу, хичнээн байна уу тэрнээс хуулийн байгуулт нэг төгрөг зарцуулахгүй. За. Өөрөө хууль ажиллагаа нь шүү. За. Тэр чинь цэвэр улсын харманд орно. Улс бол тэрнийхээ тэр төсөв барьдаг газрууд нь тэр мөнгийг одоо тэр төвлөрсөн сангаруудад өгөх засгийн газрын юмд ордог юм уу тэр нь бас л нэг хяналттай явах ёстой одоо тэр одоо төсвийнхаа хууль тэр чи төр төвлөрч байгаа хөрөнгө мөнгө аахгүй юу. Тийм учраас ер нь тэр мөнгө бол хуулийн байгууллагад хичнээн орлого оруулсны шалтгаалж өөрт нь оногдох хувь хэмжээ гэж байхгүй. А зүгээр байцаан шийдэх ажиллагааны зардал гэж байна. Тэр нь хуультай хуулиараас төсөвт нь байгаа тэр мөнгнөөсөө зар зурж байгаа. Ямар ч гэсэн авилгал албан тушаалын хэрэг дээр бол энэ хэлбэршүүлсэн журмаар шийтгэхгүй гэсэн одоо ийм залт оруулчихаар энэ алдаг бол дахин давтахгүй байхаа гэсэн ийм найдлага хүлээлт байна л да. Байна. Тийм байгаасаа гэж бодож байгаа юм. Энэ бол энд хэлбэршүүлэх юм бол ялган шиг. Энд дээр ямар өөр нэмэлт одоо зохицуулах шаардлагатай байна. Гэхдээ энэ хэрэг бүхэн дээр гарч ирсэн юмнаас нь шалтгаалаад хуулиа ингээд өөрчлөөд байвал бас нэг сайн зүйл биш. Ухааны авилгын хэрэг дээр гээд бид нэр даган жаваа хийчихэж штэ энэ тийм ээ. Тэгтэл магадгүй энэс илүү бас ноцтой асуудлууд өндөгдөд гараад ирнэ. Мөнгө гаахч гэдэг юм уу да. Эдийн засгийн юмд хэрэг дотор. Тэгвэл тэн дотор хэлбэршүүлэхгүйгээд бас энэ хэргийг нь ингээд нэг процессын хуулийн дотор нэг юм баах нэг цаг үеийн гарч ирсэн нэмэгдээд ингэж ингээгээд байна гэдэг бол бас тийм сайн. Баян хуулийн орлого асуудал шүү байхгүй юу тийм. Гэхдээ бүр ингээд нуцтай улс хуураар нь авч үзэх гэсэн юм байна. Тэгэхээр энэ дээр юу вэ? Бид нар бас заримдаа бол энэ авилгын хэрэг хэлбэршүүлэхыг ерөөсөө яах гэхэд 8 жилийн хорхиал гэдэг бол бага ял биш. Аа. Тэр хэлбэршүүлэлт одоо авилгын хэргийн энэ хэдэн хэрэг дотор чи хоёрхан хэрэгээс устна 8 жилээс доош ялтай байхгүй юу хорхиалтаа. Тэгэхээр ихэнхдээ авилга хэлбэршүүлэх зөвөнд орчих гэнэ дээ тийм ээ. Тийм бай. Тэгэхээр одоо яах ёстой гэхлээр миний зүгээр хуучин үед би бод учраас энэ авилгын хэргийн ялын хэмжээ ялангуяа хорхиалын хэмжээг нэмээд өг. Ялын бодлогоороо тэнд нөлөөлөх хэрэгтэй болоод байгаа байхгүй юу? Тэгэхээр ялын бодлого бол арай зөөлдөд байна гэж тайлбар. Ялын бодлого зөөлн. Манай авилгын хэрэг дээр ялын бодлого зөөлнө шүү дээ. Аа. Хамаагүй зөөлнө. Дээр нь одоо бас энэ мөнгө угаах гэмт хэрэг дээр босоо эдийн засгийн том гэмт хэрэг үүсгэсэн орлого. Эдийн засгийн энэ одоо гэмт хэрэг байна шүү дээ. Энэ зөв. Тэр ноцтой ноцтой хэрэг дээр чи ялын бодлого бол чанга байх хэрэгтэй л гэж ер нь хатуудаа хатуу зөөлнөдөө зөөлн байх ёстой байхгүй юу? Ялын бодлого бас. Ер нь шүүгч прокурорын цалин баг байгаагаас болоод авилгалд идэгдээд байна гэдэг ийм дүгнэлт гараад хэдэн жилийн өмнө шүүгчдийн цалин бол нэг 3 сая төгрөгөөр тогтоож ирсэн. Гэтэл прокурорд нь үлдчихлээ гэж барьцаад их баг цалинтай байна гэжсэн дээр цалингаа нэмүүлж чадсан уу? Яасан? Ер нь тэгээд ингээд өөр ялгамжтай хандаад идэв юм шиг байна тийм үү? Ялгамжтай хандж байгаа. Улсын мөр төлөөс нэг 30 гаруй мянган хэрэг гардаг гэж ярил да Монгол. Эннээс нь 10 гаруй мянган хэргийн шүүхт очиж чана гэж. Тий. Оо за 20 мянган хэрэгсгүй болчихно. Нөөдөө өгтөр 20 мянган хэрэг нь ямар нэгэн төвшөнд эсвэл ажиллагаанд байна.
Эсвэл хэрэгсгүй болгоч, эсвэл төдгөлзөөтэй байна. Аа. Бүгдээрээ хэрэгсгүй болгоч хийж болохгүй тийм ээ. Тэгвэл тэр ямар шийдэл гаргасан байна вэ? Тэгвэл энэ өмнөх тэр 3-2 шахам хэргийн шийдвэр хянгаргаж яах вэ гэхэлэр болохоор гаргаж байгаа. Аа. Тэнд шүүгч нар оролцохгүй. Тий. Тэгвэл тэрэн дотор бас шүүлтүүд байх хэрэгтэй болж байна. Тийм ээ. Тий. Тэгвэл энэ прокурорын нөлөөлөх учраас ачаал нь өнөөдөр 30 мянган хэрэгтэл нэг эргүүгийн мөрдөнгөр прокурорууд 210 байна уу таньч. Тэгвэл нэг прокурорт хичнээн хэрэг байна уу? Тэр хэрэгүүд өдөр тутам хяналтаад чадахгүй юу? Аа. Асар том асуудал авах уу? Ачаал нь их мөртлөө цалин баг байна уу? Цалин харьцангуй шүүхтэй бол харьцуулаад авах. Тэгж яг нэг барьцгч биш явахаас нэг харьцангуй энэ чинь эрх мэдлийн гэрээнд оролцогч байгуулга гэж байгаа прокурор. Аа. Шүүх эрх мэдэлд оролцогч байгуулга авах уу? Эрх мэдлийн байгуулга ш. Тэгэхээр орлог байгуулагчийн төвшин бас тэр шүүгчтэй бас ойролцоо зиндаанд байх ёстой гэдэг үйднээсээ. Аа. Яасаа энэ чинь нэг одоо хяналтын прокурорд нэг сая 6-700 байна уу даа нэг тийм. За. Харьцангуй ажлын хувь тийм ачаалттай байна. Харьцангуй бага л байна. Бага л байгаа даа энэ. Одоо бол харьцангуй хөөсөн ялгаж байна. Ихэнх нь эмэгтэйчүүд байдаг бас. Эмэгтэйчүүд голдуу прокурорууд хийдэг. Аа. Аа манай прокурорт бол бас өөнд бол ер нь нөхөргүй эхнэргүй прокурорууд бол бас цөөнгүй шүү дээ. Яагаад? Яагаад гэвэл энэ чинь прокурорын ажил гэдэг бол өглөө ер нь шөнө дэлболтол ажиллана. Нөгөө хэрэг уншиж зөвтлөх үе цаасан дунд нохлож байгаа хүмүүс байгаа. Ар гэрээ мартдаг. Ар гэрээ аваа нөхөр өөхтэй бол мартна. Тэгээд нөхөнтэй харьж харьчаа тэг энэ чинь бас одоо чинь бас их асуудал үүсгэл байгаа л да. Бас бодох ёстой асуудал байна. Тэгтээ тэрэнд нь бол бас ажлын ачааллыг бас стандарт тогтоомоор байна. Прокурор чинь норматив тогтоомоор байна гэдэг шиг одоо энэ чинь нэг хүн нэг жилдээ 40 хэрэг хянаад ингэхэд бол хангалттай тэрнийг бол гологдлого хууль ёсны дагуу шийдэж чадна. Тэрнээс биш 100 хэрэг дотор 3 хоногт нэг хэрэг ингээ тооцчих юм бол тэрэн дээр чинь алдаа өнөө гарна шүү дээ. Бас заримдаа хэлбэрдэн заримдаа ачаалдаа төвөртөө дэрэсээ юу гарна? Шийдэл гарна. Зовлонтой ажил дунд явж байгаа хүмүүс байгаа байхгүй юу? Тэгээ сая бол хэллээ шүү дээ. Ихэнх прокурорд бол гэр бүлгүй байдгаа гэж. Тэгэхээр ингээд ажлын төсөөс бодлоод ингээд гэр бүлээсээ салах юм байдал үүсдэг юм байна гэж харлаа. Танд ер нь ийм бэрхшээл тохиолдож ирсэн үү? Гүү. Би чи ер нь сургууль төгсөхдөө оюутан байхдаа одоогийн хөшөнтэйгээ танилцал тэгвэл өөр гаргараасаа аваад яв гэсэн газар нь яваал юм. Тэгэхээр таны гэр бүлийн хүн бол таны ажлыг дээдлэг ойлгодог гэмжлээ. Аа, адилхан мэрэгжлийн учраас ойлголцоход амар юм. Арай өөр салбарт нь ажиллана. Тэр бол захиргааны чиглэлээ. За. Би бол энэ эрүүгийн чиглэлийн хүн. Таны ажлын онцлогийг дээд зэргээр мэддэг хүн учраас одоо өдөө хүртэл хамттай байгаа юм байна гэж ойлголоо. Тэр хөрхи бас ой бүхгүй болохоор бас тийж болохгүй шүү. А зоолонтой ч гэсэн би энэ ойлгоо дэмжиж яваад байх айлын хэрэгөх үү тийм ээ. Гэхдээ бас нэг чөлөөтэй найзтайгаа нэг амралтын өдрөө очиод нэг караоке марокко дараад нэг тэн чөлөөтэй зүгэ гарчих юм бол ховор шүү дээ. Өөдөө. Хүрээн бол энэ дотор магадгүй одоо болгоом жил зарим нөх хин нэгэн хүнтэй хэргийн холбогдох юм уу эсвэл юунтай яач ч магадгүй гэж болгоомжлох өөрийгөө ингэж тим инстинкт нэхэдэг байхгүй. Тийм хаагдмал ус гэдэг юм тийм. Хамгийн хязгаар жоохон зожигдуу маягийн. Тэгээд одоо нэг зөвхөн нөхдөд ярих юм бол мань өд чинь зөвхөн найзтай. Зөвхөн найзтай. Зөвхөн найзууд нь уулзахлаараа дандаа зүгээр ингээ сайхан юм ярьж яснаа гинтгэн тэргүр орчих. Нэрээсөө л нөх мэрэгжлийн өвчин болчихсон. Та хүүхдүүдтэй ер нь төдийл анхаарал тавьж амжиаг уу гэсэг үү? Хэдэн хүүхдтэй вэ та? Би 4 хүүхдтэй. 4 хүүхдтэй. Хүүхдүүдийн ер нь боловсрал юунд бол төдийлэн анхаарал тавьж амжиаггүй юу? Юм шүү. Нэр нь бол тэгэл өөрсдийн хараалт гэсэн болол явж байгаа. Биш энэ хүүхдийн төлөө ер нь одоо бодод байгаа. Бас тэр үед бол хүүхдтэйгээ төвсөн бол бас нэг өдөр хэрд бол бас арай өөр ажилтаа явж байсан ч юм уу амьдрал нь бас нэг. Тэгээ бор зүрхээрээ л бол би чинь жоохон тийм дөнгө маягийн хүн байхгүй юу? Дөнгө гэдэг маань таныг зүгээр гэрүүлийн өмнө их оролцдоггүй юу? Тэгэл энэ өөрөө хараа явах ёстой. Чи өөрөө амьдрах ёстой гэдэг нэг тийм. Ер нь та тийм жоохон хэгжүүн, жоохон тийм зожигдсан юм байна да. Ер нь миний жоохон тийм муухай зантаа. Муухай зантаа. Юмаа шууд хилчтэй тэр нь дургуй хөргөдөг. Аа. Тий. Тэгээ нөхө ялангуяа буруу хэлсэн хүнд бол ер нь сайхан инээж ярих нь ховор штэй яваас. Тийм үү. Бас тэр жоохон тийм яг энэ ямар өвчин өвчин. Мэргэжлийн онцлоггүй эсвэл та ер нь бас нэг ер нь жоохон төрөлхөөсөө тийм одоо зантаа өнөө. Гэхдээ миний темпераментарх юм бол тийм биш. За.
Энэ мэрэгжлийн өвчин нөлөөлд мэрэгжлийн өвчин ч гэх байх уу? Мэрэгжил нөлөөлд юм байна. Шаардлага. Би чинь бас их тийм аядуу 50 хүн байхгүй юу? За. Одоо бол зүгээр дүрс дүрс гээд босох гээд байх шиг ч. Одоо харин сүүлийн 10 жил жаахан бол чинь тийм ажил хийж явах үед бол манай шайнер өгдөгдөв. Дараа амар өндөр далаажгаа тавихтай хөөрхий зөөлөн шүүгээд. Миний зам мэдчихсэн. Далайт нь чангач уултан зөөлөн юм байх юм бас нэг. Аа та удаа тэгэхээр тэтгүүртэ гараад юу хийж байна? Би тэтгүүртэ гарчод энэ одоо нэг Улаанбаатар эрдэмтэн сургууль багшилж байна. Аа за. Эний сурсан юм тэр өөр юу хийх вэ хийх юм байна. Өргөөлөх гэж нэг ярих авдсан байдаг юм. Энэ яаснаас хойш эрхэн байгаад байдаг. Нэг ч хэрэгтэй өмгөөлөгчээр ордоггүй. Яагаад? За одоо тэгээд энэ шүүх прокурор хаалга та одоо над шиг өгсөн өнөө одоо тэгээл. Аха. Тэнтэй мэтгэл цаа хэрэгэлдээ бас айгуу тол энэ прокурорын бүрэн юм дээр чинь хэлэлд урахлаа тэднэр чинь бас нэг сайхан хандахгүй л байх л да. Таныг одоо ажиллаж явах хугацаанд ер нь зүгээр татгалзахын аргагүй санал тавьжсэн тохиолдол олон байгаа байх та. Тэр болгоноос та татгалзахд ер нь хэцүүлсэн байх та. Гэхдээ их олон санал ирж байгаагүй маа. Нэг санал ирсэн юм аа. За. Хэр хэмжээний юм уу гэсэн? Тэр хэр хэмжээний мөнгөөр биш. За. Авилгатай тэмцэх газрын даргын албан тушаалд нэг санал болгосон байхгүй юу? Ерөнхийлөгч дуудаад эвлэгд орж ерөнхийлөгч байлаа. За. Тэгээ би татгалцсан. Би тэр хэдэн он бэ тэр чи? Тэр чи одоо 2000 хэдэн он байна уу? 8-9 оны байна уу даа. За. Я дуудаж тэр чи өнөх хуучин авилатын дангаас өрн гэж байсан шүү дээ, тийм үү? Тэр нас барч чадгүй тох асуудал гараад. Аа. Та тэр үед чинь? Тэр үед би мөрдөхөл үний дарга байсан. Прокурорын мөрдөнгөө алны дарга. Алны дарга байсан. Тэгээ цаанал тавьсан. Би чадахгүй, би хэрэггүй өгсөн. Нэгдүгээр би тэр ажилд надад бол би чадамжийн хувьд бол барахгүй бах уу. Юу хэсүүдэн таныш нэр валсан юм болно. Би чинь тэгээд бас зоглон гээрсэн. Би чинь жаахан төс тас хачин хүн шүү дээ. Хүнтэй ойлголцохтой муухан. Гар нэлж ажиллахтай муу гэж хэлсэн. Тав санаа нь тэрэлдэ. Хүнтэй ойлголцохтой муу. Тийм учраас одоогийн ажлаа хийгээ явж байгаа гэж тэтгүүдээ нас өдөлчлөө. Одоо юу хөх вэ тэр. Тэр чинь олон улсын байгууллагад олон улс нэр хүндтэй байгуулах. Тэн дээр бол над шиг юм очиад ийлэхгүй. Аа. Яа татгалзаад тэгээд гар бараа гарч ирсэн. Тэр миний том алуун тушаал гэдэг юм уу? Одоо тэр чин миний авчихсан цалин бол сая хөрөхгүй шүүд. За. Тэр чинь бол 3-4 саяын цалинтай. Тэгээд хангамж, мангамж янз бүр юм бол их л байдаг байх л да. Тус хангамжтай байсан. Хангамж идэлэн тэгээд наасаа шиг юм тэр чинь их сайхан л ажил та. Аа. Дорлогч яв ерөөх прокурор байх үед Алтан Дорндын гам болдыг одоо цагтан хоржгаад одоо 4 сая доллар өөрийнхөө дүүгийн дас руу дарамтлаж байгаа шилжүүлсэн гэдэг ийм асуудал яригдчихсэн л да. Тэгэхээр нэг тийм жишээнээс хараад л ер нь прокурорд ер нь бас ингээд яллах гэсэн хүнээсээ тодорхой хэмжээгээр одоо санхүүгийн дарамт үзүүлж одоо өөрийнхөө хувийн дасанд мөнгө шилжүүлж авдгийн болов уу гэсэн ийм ойлголт төрчихөж байгаа хөөе. Ер төрчих нийгэм тийм л мессеж өгч байгаа байхгүй. Та тэр прокурорыг хянаж хариуцлага тооцдог байсан хүний хувьд ер нь тийм одоо энэ асуудал ер нь цаний чигт илжсэн тохиолдол байна уу гэж асуусан. Манай прокурорс чинь авилга авчихсан албан тушаалтаа ургуулсан аа ийм өнөд гарсан шүү дээ. Прокурорудаас бас ял авчихсан прокурорууд бол бий. Шүүгчнэрээс ял авчихсан шүүгчнэр бол бий. Аа одоо юу нэс харьцангуй төлөхгүй их байдаг мөрдөгчд бол байдаг. Мөрдөгчд хэрэг өртөгчд эднэр харьцангуй тагнуулаас бас нэг ганц нэг хүмүүс бол шалгагчээсэн. Тэгэхээр магадгүй манайдэр харьяалалтаа бас зарим нэгэн хэргийг зориудаар өөр байгууллагын мөрдөн байцаах газрын харьяалалтаар шилжүүлж ясан тохиолдол бол бий. Энэ бол менюдээс холдуулж ял гэсэн үг. Зөвөр би чинь нэг одоо шууд яллах төвлөлт бүтсэн хэрэг биний амьдралд нэг 200 гаруй байдий. Яллах төвлөлт шүүх рүү өгсөн хэрэг. Энээс нэг ч хэрэг буцаж байгаагүй гэдэг нь миний бас нэг шүүхээс буцаж байгаагүй. Нэг ч хэрэг хэрэгсэхгүй болгогдож байгаагүй. Өөрөөр гимбруутан тогтоогч гэсэн. Энэ миний бас нэг ажилда голчтой хандж гэсэн шинж гэж өөртөө үнэлдэг байхгүй юу? Аа. Жишээл одоо чи чинь нөгөө казиногийн хэрэг гэж нэг яригддаг байсан тай. Тий. Тэр хэрэг дээр би бол одоо гол тоглогч нь болж таарсан юм шүү дээ. Яг тэр их хөдлөн гişүүдээ өөрийнхөө багш хөдлөн сайттайг яллаа ичсэн нэтгэд байхгүй юу? Оо за. Таны багш хинний үү? Чиний миний багш байсан юм байна. Аа, батчуулаасан уу? Тэгтээ тэр хүнийхээ би чи ялцсан хөөрхий.
бид нар ялц одоо яг хуулиар тийм юм чинь хуулиар гимбуруутын тогтоод бол одоо ялж л таарна шүү дээ тийм үү яг бачлуун гişүү асан бол бас тухайд бас миний шав юм чинь намааг бас нэг арай гайгүй одоо харж үсэх байх гэж дотроо гордж л байсан байна сүйдээ одоо хэллээгүй яг ихтэй надад өөрөө хэлээгүй ихтэй надад ч гэсэн бас багшаа гэсэн сэтгэл байна шүү дээ тийм үү за өсөн сэтгэл байна Хэвээ яхаггүй холбогцвол тэрнийг нь цайлгаж болохгүй. Ааха. Тэгэхээр ял дээр нь бол ял дээр нь би цанг дуурах хэрэггүй юм байна гэж. Ааха. Тэгээ яг хэдэн жилийн ял оноолоо? Манай бацлын багшийн хорхойл аваагүй шүү дээ. Аа, тэнсэн үү? Тэгээ хорхойл аваа тэнсэгдээд гарсан. Ааха. Тухайн үед бол бас яг гишүүдийн тэр холбогцсон хэрэг чинь хэр хэмжээний охиролттой хэрэг байлаа. Бид нар чинь хэмжээгээрээ бол бас дом шүү дээ. Энд машин тэр үед нэг доллараар нэг 30,000 долларын тиймэрхүүл хөрөнгө оруулалт авсан гэсэн гэж үү? Ахвал махвал ордог байхгүй юу? Аа 30,000 доллар авсан байсан. Машин төр чинь машин авсан, мөнгөөр авсан юм л өсөд шүү дээ. Аа. Машин ахвалд авсан. Миний санаж байгаагийнх нэг тийм үнэтэй хитэн бараг сая долларын үзэгч үлээ нэг тийм үзэгний асуудал яриад. Тэр үзэгчин дээр үзэгч яар өгсөн. Тэр үзэгч чинь их олон хүн авсан шүү дээ. Өөрөх. Тэгээд хатгаар олох юм бол гişүүдэд тараасан мэс гэсэн үг. Тэр чимэр их олон хүнд өгсөн ахгүй тэр чинь тэр нэр хуйлаа батлуулах гэж. Гişүүдэд яасан алтан үзэг гэсэн юм уу? Яагаад тийм үтэ үзэг? Тэрний хүнтэй л үзэг юм байлаа одоо юу? Би яг санаж байна. Яг байнгын орон дээр ингэ алтчихгүй юм байлаа. Гэхдээ их хүнтэй вэрэнд болсон үзэг. Ааха. Вэрэнд болсон үзэг. За тэгэхээр зөвхөн 3 гişүүнд өгөөгүй нэлээд гişүүд олон хүнд өгсөн. Олон хүнд өгсөн байсан. Тэд нэрэнд тэр үеийн захиргааны зөрчлөөр тэр хариуцлах хүлээлгэх юм байхгүй байсан. Тэгэл авсан хүмүүс нь тэгээд нэг их хурдын юугаар халагдах нь халагдаад суугаад тэгэл явчихсан байх та. Гишүүдээс тэг нилээд гишүү авсан байсан гэсэн үг. Гишүүдээс авсан тэд нар тэр ёс зүй юм гэл гэж нэг юм яригдаад болоочгүй шүү дээ ойлгохтой болоог. Өө зөв. Тэр ёс зүй асуудал нь надад бол тэгээд эрүүгийн юмд нь байна уу гэдэг талаас нь хандаж ирсэн. Одоогийн улсын хурл дотор нүүрсний жидүүгийн одоо ингээл маш олон асуудалд холбогдсон гишүүд байна л да. Тэгээ тэр гишүүдээс ер нь одоо зармыг нь одоо бүрэн эрхийн төгөлзүүлэх асуудлыг ерхий прокурорс одоо яаралтай оруулж ирэх гэдэг юм чиглэлийг Монгол улсын эрхлэгч өгсөн байгаа. Тэгэхээр ер нь зөв ерхий прокурорт одоо ингээд ерөнхийлөгч ингэж чиглэл үндэсний хэлбэр байдлын зөвлөс чиглэл өгөх боломжтой юу? Ер нь тэр төгөлзүүлэх асуудлыг бол нэг чиглэл хараад байдаг зүйлч биш. Ерөнхий прокурор бүрийн эрхийн асуудал. Бүрийн эрхийн асуудал. Тэр энэ хүмүүсийг бол одоо төдөлжүүлэх асуудлыг хуулийнхаа дагуу их хурл тавихын дараад магадгүй өөр албан тушаалаас төдөлжүүлэх бас асуудлууд байж болно ш том эндэр албан тушаалаас. Энэ бол ерөнхий төчин бүрийн эрхийн асуудал. А тэр одоо чинь манайх чинь их хурл тгээ хэлцээд яг албан ёсоор төдөлжүүлчихсэн их хурлын гишүүдийнхээ хурд эмнэлэг юмнаас төдөлжүүлчихсэн түүх бараг байхгүй юм штэ. Харин тэгээд аль нэг юм яаж ч тэгэл явдаг. Прокурорын саналаг бол ерөнхийдөө улсын хурал дэмжихгүй буцаачаад байдаг тохиолдолд харагдаад байдаг. Тийм л байдаг байсан. А яг хуу сайн дураараа ганц хоёр гишүүн. А тийм үл. Бүр ихсээ төдгөлцсөн. Уул нь бол манай их хурлын гишүүдээс нэг айц төдгөлзүүлнэ гэдэг шин тэрний гембруутаа тооцчихж байгаа юм биш л баа юм л да. Тийм үү? Таныг прокурор байх үед ер нь оо томоохон албан тушаалтны хэрэг ер нь одоо орж ирээд та тэрийг одоо дээш нь шилжүүлж исэн тохиолдолд олол бах та. Одоо тийм шүү юм шиг. Гишүүд санайрт олдог. Миний хамгийн одоо адрматаа хэрэггүй саяны хэлсэн нэг казиногийн хуультай холбогдсон хэрэг. Аа. Нэг хурлын 3 гишүү нэг үйлсэн сайд дээр чинь байгаль нэг нэг хүн нөшөө Монгол Ардын Султнамын нарийн бичгийн дарга гэж ясс нэг нөхөр ийм 6-7 субъект байгаа шүү дээ. Тэдний хэрэг их хурлын Шинэлэн хэлэн татж яаж байгаад шүүхэр шийдсэн. А сүлдэн зүгээр яах вэ? Би яллах төлөвлөлтөө прокурорло шилжүүлсэн. 7 сарын 1-ний хэрэг манай ажлын хэлцэг шилжүүлж. Аа, 7 сарын 1-ний хэрэг дээр та ажилласан. Тэр миний алгад байх үед яллах төлөвлөлтийг нь би прокурор байгаагүй. Албанд байсан. Мөрдөх албанд. А прокурор мөрдөх албанд байхгүй тий. Аа. Шалгаж прокурор шилжүүлсэн хэрэг тийм шүүхэр байна. Тухайн үед жишээлбэл одоо онц байдал тогтооход одоо тэр 5 залууг буудаж аглахад одоо цагдаагийн байгууллага эрхээ хэтрүүлсэн хүний амнаас хөнөөсөн гэдэг асуудал яригдсан баг. Тэгэхээр тэр цагдаагийн эрхээ газрын дарганал одоо төр зур ял аваад өнгөрсөн асуудал баг тий. Тэр
тушаад бийлүүлж тэрэнд нь буудлаа шийдэмтэй уусан буудлага хийжсэн хүмүүс бол энэ дээр хариуцлах үүрэг. Үүрэг даалгавар өгсөн субъектууд. Бууд гэсэн тийм яг чиглэл өгсөн юм байна тийм үү? Аа тэгвэл ер нь бол тэр чинь бид нар бууд өвсө тарааж өгөөгүй тэр буудах үүрэг даалгавар өгөөгүй гэж ер нь ярьдаг шттэ. Тэр аа гэхдээ бол тэд нар буу бараа галт өвсө бараа явж ясан тэндээс буудаж ясан тэр нь буугаар нь буудагцсан гэдэг юмнуудны шинжээшин дүгэлтээр гэрчийн мэдүүлгээр явж ясан хүмүүсээр тогтогцсон учраас тэгжин шидэгцсэн хэрэг шттэ. Тэрнээс биш яг бүгдээрээ оо би тэгж яасан юм аа ингэсэн юм аа гэдэг тэн дээр юм байхгүй. Тэр ер нь бол тэрнийг заавал тэднэрээр буудлын юм гэж хүлээлгэх гээд яхих шаардлагач байхгүй ерөөсөө тэр одоо тэр тушаал биелүүлсэн гэдгээр тушаал биелүүлсэн гэдгээр тэр хүн одоо тэднэрээр хүмүүс нь цаад хүмүүс нь бол буруудаар буруудаагүй ингээд буруудаагүй эрүүгээ хариуцлага татгдсан сүйд нь зэрэгсэхгүй болгодод ингээд шийдээд аа тэгэхээр тушаал өгсөн хүмүүс нь бол ял авсан тийм үү тэр минь хорих ял авсан л да жаа тий амар болд генерал минерал тий амар болд генерал хорих ял авч ирсэн тий энийгээд 3-4 хот нийслэл цагдаа ерөнхий газрын дарга нь нийслэлд дараага гэрчүүмэн тасгийн хэдчийн дарга нь эднэр нь яасан штэ. Албан өргөтэйг нь бол албан тушаалтай нь холбогдсон штэ яригдсан. Тэгэхээр хэрвээ онц байдал тогтоосон нөхцөлд одоо цагдаагийн байгууллага ямар ч журмаар яаж ажиллах вэ гэдг нь тодорхойгүй байснаас болоод ийм асуудал үүсчихв. Та ерний үг жаарч онцгой байдал ер нь бол онцгой байдал зарлах үед ажиллах зурм бол тодорхой шүү дээ. Ер нь бол хуулиар зохицуулчихсан юм байна. Аюулгүй байдлын зөвлөлийн зөвлөмж чиглэлүүд нь байна. Тэ. А энэ дээр бол галт зэвсэг хэрэглэж болохгүй гэдэг чиглэлүүд дээрээс өгчихсэн байдаг. За. А тэгтэл бол галт зэвсгээр л буудагцсан. Эднээс гаднаас буу барьсан хүмүүс орж ирээд тэрнийг алчгүй тэр хүмүүс амнаас нь хөрцгөө бол тийм нөхцөл байдал тогтоогддоггүй. Тогтоогддоггүй. Тэгэхээр эн чинь гарцаагүй буу ярьсан, тэр сумыг нь хаанаас олсон, буугийн хин хаанаас тараагдсан гэдэг асуудлууд нь тодорхой учраас энэ хөрөнд л хэрэг асуудлууд нь нөхцөл байдлууд нь тогтоогдсон, шийдэгдсэн гэж байлдаг. Гэхдээ би яг гардан тэн дээр оролцоогүй, ажлын хэсэг гарсан, манайд идэрэг толсон. Тэд нэр шийдээд прокурор ялах дүүлдүүд чад шат шатны шүүхээр орсон л доо. За баярлалаа ингээд бидний ярилцах цаг ингээд дуусч байна. Ингээд бидний урилгыг хүлээж авчих тэлэнгүү ярилцлах хүсэнтэй баярлалаа. Тэгэхээр Монгол Улсын прокурорын салбарт та одоо насаараа ажиллаад одоо ингээд үгүй гавийн хамралтанд гарсан байна. Ерөн цаашдаа Монголын шүүх засаглал одоо хууль хяналтын байгууллага одоо шударга одоо зарчимч ажиллах тал дээр бас та өөрийнхөө хувь нэмрийг оруулж ажилласан цаашдаа бас өөрийнхөө шав нэраар дамжуудаад бас энэ тал дээр зөвлөгөө санамж өгч ажиллаараа ингээд танд амжилт хүсье. Баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлахаар гавьяд хуульч галдаа оролцлоо анхаарлаа нь дуусан үзэгч та хүмүүст баярлалаа.